Монгол Улсын ерөнхий нөхцөлийн хөрөлцөхийн бүгд найрамдахаа Узбекистан улсад хийж байгаа төрийн ажил үргэлжилж байна. Энэ хүрээнд 2025 оны 8 дугаар сард Монгол Улсад Төв Азийн улсуудын мүзийн захирлуудын форумыг зохион байгуулахаар боллоо. Улсын хурлын 2024 оны элч сонгуулиар гадаад улсад суугаа иргэд энэ сарын 20-оос 23-ны өдрүүдэд тухайн улсын орон нутгийн цагаар өглөөний 7 цагаас 22 цагийн хооронд саналаа өгсөн. 34 улсын 47 дипломат төлөөлөгчийн газарт сонгогчдын нэрийн жагсаалтанд бүртгүүлсэн 13,095 сонгогчийн 9,760 буюу 74.53% нь саналаа өгсөн байна. Парис 2024 Олимпиад манай улсаас спортын 9 төрөлд 32 тамирчин аялгинэ. Хамгийн олон тамирчин илгээж байгаа нь Монголын жудо бүхий олбоо. Парист манай 10 жудоч хүч үзнэ. Монголчууд сүүлийн 5 Олимпиад 20-43 тамирчин илгээж байсан. Өндөр хаан Нориглон чиглэлийн хатуугчлалт автоцмын үргэлжлэл буюу 130.6 км автоцмын 1-р багц зам ашиглалтанд орлоо. Батнорв Нориглон чиглэлийн 50 км хатуугчлалттай автоцмын хөдөлгөөнийг нээлээ. Ардийн хувьсгалын 103 жилийн ам баяр наадмын нээлт болоход 16 өдрийн хугацаа үлдэж байна. Энэ жил орчин үеийн шилдэг шин технологи ашиглан задгай шов үзүүлэхээр төлөвлөжээ. Бүрэн автомат 3D тайз ашиглах юм байна. Наадамд 2.9 тэрбум төгрөг зарцуулахаар төсөвлөсөн. Улсын хэмжээнд өнгөрсөн 7 хоногт нийслэлийн 18 аймгийн 37 суманд аюулт үзэгдэл ослын 205 удаагийн дуудлага бүртгэгджээ. Харин гамшиг аюулт үзэгдлийн улмаас 1 хүүхэд 11 том хүн нас оржээ. Нийт дуудлагын 112 нь ус цагуурийн гаралтай аюулт үзэгдэл байсан байна.